Хаант засаг нуруу унсны дараа Оросын ажил социалист замыг сонгох, эсвэл ардчилсан засгийн олон янзын хэлбэрүүдийн аль нэгийг сонгох талаар улс төрчид өөр хоорондоо зөрчилдөж, нийгмийг олон хэсэг болгон талцуулаад байв. Энэ хагарал парламентод ч мөн тусглаа болж, 1920 оны анхны сонгуулаар 10 гаруй нам судалдаа болжээ. Үүний дараа 1924 оны 5 дугаар сард болсон сонгуулаар 13 нам, 24 оны 12 сард болсон сонгуулаар 12 нам, 28 онд 15 нам, 30 онд мөн л 15 нам, 32 оны 7 дугаар сард 14 нам, харин 1932 оны 11 сард 14 нам, 1933 оны 3 дугаар сард болсон сонгуулаар 11 нам тус тус парламентод судалдаа байв. Энэ олон нам харилцан болд хийх, зөвшөлтөл тохиролцоонд хүрэх бус шуудаанд хийсэн үхрийн эвэр мэд өөрөө өөрийнхөөрөө зүтгэж парламентыг чадамж муутай болгож байсан нь шинхэн мэдчилсэн ардчлал нэг л бэхжиж чадахгүйд хүргэж байлаа.